Өнгөрсөн оны 12 дугаар сард ашигт мэлмэл газрын цэсны газар Дорнтой аймаг Петрочина Даачин тэмцэг компани хооронд байгуулсан 3 талт хилцэлд тус компани үйл ажиллагааг ил тодлохох, байгаль орчны сөргөндлөлийг бууруулах, ажиллагчдын амьдрах аюулгүй орчин нөхцөлийг сайжруулах, ажиллах хүч хөдөлмөр зөвчлөлийг ил тод нээлттэй зарладаг байх гэсэн заалтууд тусгагдсан. Энэ хүрээнд Петрочина Даачин тэмцэг компани хөдөлмөр алам жижигхэний газраар дамжуулан 25 ажлын байрны сонгон шалгаруулалтыг нээлттэй зарласан байна. За Петрочина Даачин тэмцэг компантай 3 талт хилцээрийн дагуу за гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж байгууллага энэ 60-90% нь бол орон нутгийн ажиллах хүчээр бол хангах ёстой гэж заасан байдаг. За энэ заасны дагуу бол Петрочина Даачин тэмцэг компани маань за 19 оны 9 сард бол мөн бас нээлттэй ажлын байрыг бас захиалсан байгаа. За мөн 10 сарын 4-өөс 7-ны хооронд бол орон нутгийн 25 иргэнийг бол ажлын байраар хангая гэсэн ажлын байрны захиалгаа ирүүлээд байна. За үүнд бол тогооч 4, за сантехник 6, гагнуурчин 4, том машины жолооч 4, үйлчлэх 6 гэсэн ажлын байрны захиалгууд ирээд байна. Тэгвэл нөөдрийн байдлаар гадаадын хөрөнгө оруулалттай 11 аж ахуй нэгж байгууллагад 462 иргэнийг ажилд зуучилсан байна. За ер нь он гарсаар нийт 1060 иргэнийг ажлын байранд зуучилжээ. Үүнээс 47% нь уул уурхайн салбарт, 27% нь хөдөө аж ахуйн салбарт, 15% нь бөөний болон жижиглэнгийн худалдааны салбарт тус тус зуучлагдсан орсон байна. За өмнөх оны мөн үеийгтэй харьцуулахад ажилд зуучлагдсан иргэдийн тоо 12% өссөн үзүүлэлттэй байна.